За, байцгаана. Бид нар Будапешт Мажорын капсулуудыг задалж байгаа. Тэгээ мань мап болгон дээр гол унтална капсул нээж байгаа. Эхнийх дээр нь Ancient байсан. Ancient дээр 2 гол унагаасан. Max win авсан. Ямар Max win авсныг өмнөх бичлэгийг үзээрэй. Энэ удаа болонгууд Anubis дээр гол унтална капсул задлах гэж. Окей, гол гол гол. Key drop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны скинийг апгрейдерээр сайжруулах болон skin changer-ээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уужсан скинээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Ийс эхнийхээрээ шаачих уу дээ. За, дууссан. Ингээд бичлэг дуусаа. Тэгээ YouTube-ийн бичлэг орох хийх гэжсэн зүгээр shorts хийгээ шаачиж байгаа юм чи. Интро 90% шаацтай. За, лайкаа дарж gold унтаа шүү. Гэтэ унж байгаа голдууд хогийн голд аймар цөөхөн унаа, дандаа максын унж байгаа аймар гоё л. Тэр нь бол үнэхээр гоё байна. Нийт унгаасан голдуудын 50-аас их хувь нь максын шаалаа. За, одоо m0NESY ZywOo ropz. m0NESY ZywOo ropz. За, ropz-ыг эхлээ авчив. Ropz gold gold gold. Gold gold gold. Ropz ropz ropz. Gold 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 ropz ropz ropz. Манай менежер яасан бэ? Энэ Discord-ыг яагаад чимээгүй болчихоо? Яатсан бэ та нар? Энэ Мика агаагүй интро очиж шаасан чи бүгд чимээгүй болоо шаасан. Йоо, сая Ropz gold дахиад өнгөрчлөө. 5 дахь өнгөрлөө. Ropz gold, ropz gold, ropz gold. Yeah, ropz. Rob paper. Oh my god. Ropz gold. За биг байсан. Биг үзээрэй. Тэгээ биг үзээрэй тэгээ гарын үсгэн дээр пив зурж болоод байхад бол тэгээ Apex бол дунд хуруу зурж болно л гэсэн үг шүү дээ. Ямар ч байсан Donk Foil 40 доллар модор үрж ирсэн шүү дээ. Гэтэ тэр арай нөгөө хөөрөгдүүлсэн үнээсэн. Тэгээ тэр пампла шаацсан. Йоо, тэрэн дээр аймар ашигтай юм байна гээд писта мяо тэр бүр аймар задлаа гудраа шаасан те. Мяо тийч хоёр опц голдтой, би нэг опц голдтой байста, нэг нь 2000 доллартай, нэг нь 1000 доллартай гээд баярлаа шаас 7 хоногийн дараа нөгөөт нь 100 доллар болчихдог шаас. Яа. Тэр тий болсон шүү дээ өмнөх мажор дээр. Яа санаач. Хоёулаа бүр ёо аймар ашигтай шааж штэ. Хаста нээгээд авах юм биш үү гээл нээгээ шаасан. 3 оны дараа чанас үнэ багасаа шаагаа 300 300 болоод тэгэл яг манд бүр зараагүй ш, тэгээд трейдээ бид болонгууд нь буцаж өснө ах гэж бодоод тэгээ улам унаа шаагаа нөгөөх нь. Мань аймар дэмэж авсан. Би өөрийгөө 1000 долларт олчлоо гэж бодож ирсэн хоёр. Тийм болсон болохоор энэ мажороор бол би яг автод орсон өглөө нь бол аймар яаравчлан босож эрт 10 цагаас стрим массаж нээсэн байгаа. Тэр чи маскын аль дээр асаасан нээж ирсэн. Арай аймар эвгүй те. Мань 9 цагийн үед ирээл цайгаа уунгаад тэр маскигийн стрим дээр хуралдаа сууснаа 10 цагаас ажиллаа эхлээ шатж байгаа. Би бас шок. Моносиг бол өнгөрч байна. Оруулж өгч бол за апдейт орчтой очиж шайлаа гэсэн чинь маски стрим дээр ээждэг шаа. Маски бас тэр трейд апны өдөрчсөн ирсэн. Би бас тэр өдөр ирсэн ирээ шаагаад өста. Бүр нэг юм Волвоос хамааралтай амьдраа шаагаад байна өста. Нэг апдейтээс хамааралтай амьдраа шаа. Арай. Гэтэ бид нар бол мэдээд байгаа юм шүү. Цаа чи арай Ер нь бол тэгээ үүрээр л ордог байхгүй юу. Тэгээл цаа чи үүр цайтал удахгүй байгаа хамгийн Тэр трейд апны өдөр л унтаагүй байсан шүү дээ. Өчигдөр яасан юм Маски? Унтаагүй байсан. Наа чи угаас тэгээд байгаа юм аа. Хар үүрээр шөнөжингөө сууж бичлэг хийх юм яадаг юм мэдэхгүй бичлэг хийж тоглож байснаар үүрээр бичлэгээ schedule хийж хийснээсээ цацнаа удаад байгаа байхгүй юу. Харин Update харчаал унтаа. шөнө сууж байгаа л Discord-н дээр Steam DB-гийн update оронгуут нь бүр ингээд гүрийгээд чагаад там шүү. Харин тийм билээ. Маш их тоо болсон тий тэр үеийн. Йоо, би дахиад 400 нээх байсан шүү дээ. Оо, техно. Анхны техно болоо. Хайр гэж бичсэн гэж ааш штэ. Тий. Ой, ай чинь хайр үлөө. Аа мөн. Аа. Йоо. Мэн яриад штэ. То. Тэгээ во штэ. Японоор болонгуут ай шитэр байлаа. Шоу зоу донг вэн. Ста. Охоо шоо. Ой, соо. Your battery биш үү guys. Яа, my content is getting demonetized, man. Миний контент зүгээр шууд monetization зүгээр шарлаа шалаа. Бараг улаагаа шаасан бах уу. Ноо тунаа нэг яг хятадаар яриад. Хятадаар голдыг чинзэ гэдэг юм байна. Жинзэ, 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 жинзэ. Чинзэ. Жинзэ, жинзэ, жинзэ. Гэнзи хийгээд. Одоо гол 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 гэ гурав удаа утсан чинь өөрөө гараад өөр юм болоо шалаа. Гүм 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 гүм. Өө чи яг хаанхын ямар пистаг унгаах гэдэг вэ? Эстония Ропцыг шуу хайсан писта. Оо, Оо, Ропц. Күл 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 гэдэг юм биш үү? Күлдэ. Күл күл Оо! Яа, биш. Биштэй уг нь. Ста унсан болгон Max win шааж байна. Look at this. За юу гэдэг. Look at this. Аюугийн хамгийн доргон байна. This is Max win too. This one is Max win too. This one is Max win. This one is Max win. Энэ update ороод хүн.